Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Өнөөдөр Монгол улс оюуны чадвараа дэлхийд эхний 12 орны тоонд орж байгаа хэдий ч хүний хөгжлийн индексээр 189 орноос 92-т, боловсролын индексээр 189 орноос 103-т, өрсөлдөх чадрын индексээр 64 орноос 60-д, оюуны чадвархаа хэрэглэх ур чадвараар 49-т, мэддэг чадвараа хөгжүүлэх үзүүлэлтээр 59-т орж байна. 2018 онд хийгдсэн нийгмийн үзүүлэлтийн төвөр судалгааны үр дүнгээс харахад 7-14 насны хүүхдийн сурч чадах үндсэн чадвар болсон унших чадвар 61.5%, энгийн аргын тоо бодох чадвар 51.5% байгаа зэрэг нь боловсролын чанар үр дүн чиглэсэн эргэцүүлэн шинжилгээ хийх практик хэрэглээг илтгэж байна. Монгол Улсын Их Хурлын 20 оны 52 дугаар тогтоолоор Алсын Хараа 2050 Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого батлагдаж хүний хөгжил төвтэй хөгжлийн бодлого хэрэгжиж эхэлсэн. Уг бодлогын үргэлжлэл болох Монгол Улсын хурлын 20 оны 23 дугаар тогтоолоор батлсан Монгол Улсыг 21-25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл болон 20 оны 24 дугаар тогтоолоор батлагдсан Монгол Улсын засгийн газрын 2024 оны үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт хүн бүрт чанартай боловсрол эзэмших тэгш боломжийг бүрдүүлж боловсролыг хувь хүний хөгжил, гэр бүлийн амьдралын баталгаа, улс орны хөгжлийн суурь болгон насан туршийн суралцахуйн тогтолцоог бэхжүүлэх зорилтыг тус тус дэвшүүлсэн бидээ. Улс орны хөгжил дэвшлийн урт хугацааны эдгээр зорилтыг хангахад тулгуур болох боловсролын салбарын эргэцүүлэн зохицуулалт, түүнийг хэрэгжүүлж буй хууль тогтоомж хангалтгүй байгаа тул энэхүү шинжилсэн найруулгыг боловсруулах эргэцүүлэн үндсийг бүрдүүлсэн юм а. Түүнчлэн боловсролын хөгжлийн олон улсын чиг хандлага, өөрийн улсын хөгжлийн бодлого төлөвлөлтөд уялдуулан боловсролын зорилгыг шинжлэх, говьсон өрчлөгдж байгаа дэлхийн ертөнцид шинээр буй болж буй өргөн боломж, түүний дотор технологийн дэвшлийг ашиглан боловсролыг эзэмших шин арга хэлбэрийг уян хатан эрчимтэй болгохын хамт сургалтын хөтөлбөрийг залгамж холбоотой тогтвортой байх нөхцөлийг хангах, үнэлгээний тогтолцоог сайжруулах, багш бэлтгэх, мэрэгжил дэвшүүлэх сургалтыг чанаржуулах, сургуулийн хэв шинж бүтэц байршлыг оновчтой болох эргэцүүлэн орчныг сайжруулах шаардлагатай байна. Ерөнхий улс орны сургуулийн суралцагчдын сургалгын агц амжилтын талаарх өөрийн болон хөндлөнгийн үнэлгээний дүн өөр хоорондоо зөрүүтэй. Хот хөдөөгийн сургалтын чанар харилцан адилгүй байгаа нь сургалгын ахиц самжилтыг тодорхой давтамжтайгаар хөндлөнгөөс үнэлэх үнэлгээний тогтолцоог бүх шатны сургуульд нэвтрүүлэх шаардлагатайг харуулж байна. Багшийн мэрэгжил, ажиллах нөхцөл, хөдөлмөрийн үнэлэмжийг эрс сайжруулах цогц механизм бүрдүүлэх замаар мэрэгжлийн нэр хүнд, нийгмийн үнэлгээг дэвшүүлж, цэцэрлэг ерөнхий олон сургуулийн багшийн ажлыг үнэлгээ, цалин хөлсийг хөдөлмөрийн бүтээмж, ажлын гүйцэтгэл үр дүнтэй уялдуулснаар нийгэмдх нэр хүнд, үнэлэмжийг нэмэгдүүлэх, багш бэлтгэх үндэсний тогтолцоог бий болгох, чадваржуулах, сургалтын чанар үнэлгээ үр дүн сайжруулах, чанартай багш бэлтгэх хэрэгцээ шаардлага Монгол улсад байна. Боловсролын санхүүжилтийн өнөөгийн тогтолцоо нь бүртээмжийг нэмэгдүүлэхэд анхаарсан, боловсролын чанар гүйцэтгэл үр дүнтэй уялдаа холбоогүй, нэг хүүхдийг сургаж буй бодит төртөг зардад ялгаа ихтэй, сургалтын хөтөлбөр болон боловсролын стандартыг хангах, сургалтын байгууллага төсөв санхүүжилтэд үр ашигтай захиран зарцуулах идэвх санаачлалыг урамшуулдгүй зэрэг сул талтай байна. Ерөнхий боловсролын сургуулийг хагас бие даасан тогтолцоонд шилжүүлэх, нэг хүүхдэд ноогдох хувьсах зардын санхүүжилтийн аргачлалыг шинжлэх, сургуулийн бүтэц, байршил, хэв шинжийг оновчтой хөгжүүлэхийг тогтоох, сургалтын чанарт суурилсан багшийн цалин урамшууллыг олох нөхцөлтэйгээр жил бүр төсөв, санхүүгийн шударга, зохистой дэмжлэг үзүүлэх эргэцүүлэн зохицуултыг бүрдүүлнэ. Боловсролын зээлийн санг засгийн газраас тогтоосон тэргүүлэх чиглэлийн мэрэгжлийн хөтөлбөрт хэлсэгчдэд ихтэй сургууль, коллежийн тэргүүлэх мэрэгжлийн чиглэлээр агшин шатны суралцагчдын сургалгын амжилт, судалгааны ажлын чанартаа уялдуулан шаардлага хангасан тохиолдолд сургалтын тэтгэлэг, тусламж, зээл олгох, төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх, оюутны болон багшийн хөгжлийг дэмжих хэлбэрээр өөрчлөн зохион байгуулна. Дээд боловсролын сургалтын байгууллагын статус, хэв шинж, бүтэц засаглалын тогтолцоо, хөтөлбөр тавигдах шаардлага, санхүүжилтийн хэлбэрийг үр ашигтай, оновчтой болгох хэрэгцээ шаардлага байна. Шинжлэх ухаан дээд боловсролын уялдааг өргөжүүлэх судалгааны их сургуулийг шинжилгээ ухааны бэхжүүлэн хөгжүүлэх эргэцүүлэн орчныг бий болгох шаардлагатай байна. Дээд боловсролын сургалтын байгууллагын статус, хэв шинж, бүтэц сайжирч, удирдах зөвлөлд ажил олгогч, мэрэгжлийн холбоод, олон нийтийн байгууллагын төлөөлөл, бизнес хөрөнгө оруулагчдын төлөөллийг оруулснаар сургалт, судалгаа, үйлдвэрлэл, академик эрх чөлөө, боловсролын чанарын баталгааны тогтолцоо сайжрах болно. Ихтэй сургуулийн засаглал, удирдлагын хараат бус, бие даасан байдал хангагдаж, агшин төвшний сургалт, судалгаа олон улсын жишгт хүрэх нөхцөл бүрдэнэ. Бүх шатны боловсролын чанарын баталгаажуулалт нь байгууллагын сургалт судалгааны үйл ажиллагааны гүйцэтгэл болон чанарын удирдлагыг сайжруулахад чиглэж, нээлттэй бүх талын
оролцогч талыг хамарсан тасралтгүй үйл ажиллагаа бүхий тогтолцоо бүрдүүлнэ. Боловсролын маргалтын итгэмжлэх үйл ажиллагааг олон улсын жишгтнийд нийцүүлж, төрөөс хараатус мэрэгжлийн олон улсын хэмжээнд хүлэн зөвшөөрөх болох зохицуултуудыг хийгнэ. Боловсролын сургалтын байгууллагын засаглалыг бий даалгах, өдөрт халуун тушаа томилогдох хүмүүс тавих шалгуур мэрэгсэн чадахгүйн зарчмыг баримтлаж эрх үүргийг наривчлан тусгасан болно. Боловсролын салбарын удирдах ажилтны тогтолцоо нь шатлан дэвссэн мэрэгссэн тогтолцоотой болсон байна. Боловсролын асуудал эрхсэн төрийн захиргааны төв байгууллагын харьяа байгууллага болон аймаг нийслэл дүүргийн боловсролын газар хилцсийн ажлын чиг үүрэг зохион байгуулалтын хэлбэрийг оновчтой болгон өөрчилнө. Монгол улсын дунд хугацааны бодлогын бичиг баримт болон ийм Монгол захим засаглал үндэсний хөтөлбөрийн хүрээнд мэдээлэл харилцаа холбооны технологиг боловсролд ашиглах алсын хараг тодорхойлж, боловсролын салбарын бодлого үндэсний мэдээлэл харилцааны холбооны технологийн зорилтуудтай нийцүүлэх шаардлагатай байна. Боловсролын салбарын удирдлагын мэдээллийн системийг бүрэн хөгжүүлж, салбарын бодит мэдээлэл тулгуурлан хичээл сургалтын үйл ажиллагаатай холбоотой төлөвлөлт хийх шийдвэр гаргах, сургууль цэцэрлэгт улсын төсвөөс олгодог ховсох зардал, хоолны мөнгө зэрэг зардлын гүйцэтгэлийг хянах боломжийг бүрдүүлнэ. Боловсролын цахим мэдээллийн нэгдсэн сан, төрийн болон иргэдийн мэдээллийн аюулгүй байдлын эрх зүйн зохицуултыг тосгоно. Боловсрол эзэмших танхимын бас хосолсон сургалтыг үнэлэх, дүүцүүлэх, баталгаажуулах асуудлыг тосгоно. Насан туршийн суралцсан эрх зүйн орчныг бүрдүүлж, салбар дундын мэрэгчлийн үндэсний шатлсан бүтцийг боловсролын төвшин бүрт хэрэглэж, хүлэн зөвшөөрөх, баталгаажуулах үйл ажиллагаа хэрэгжих нөхцөл бүрдэнэ. Боловсролын салбарын эрх зүйн шинжилгээ хийгдснээр ядуурлын бүх зүйлийг эцэс болгох, орлогын тэгш бус байдлыг багсгаж, хүн амын 80% нь дундаж болон чинээлэг давхцын ангилалд багтах, суурь болон мэрэгжлийн боловсрол хамрагдлын төвшнийг 100% түргэх, насан туршийн суралцгын тогтолцоог шинжлэх, хүний хөгжлийн үзүүлэлтээр улс орнуудын жагсаалтын эхний 70 орны нэг болох, хөгжлийн бодлого бүх төвшөнд хэрэгжүүлэх чадвартай авилгаас ангид иргэдийн оролцоог хангасан мэрэгсэн тогтвортой засаглал төлөвшөх үндсийг бүрдүүлэх суурь болно. Хүний хөгжлийн үндсэн хэмжүүр нь улс орны болон хувь хүний хөгжил байх гол зарчмыг үндэс болгон хуулийн төслийг боловсруулсан ба иргэн бүр эрүүл байж боловсрол эзэмшиж амжиргаандаа хүрэлцэхөөс орлоготой боломжийг бүрдүүлж, ядуурлал ажилгүйдийг бууруулж, дундаж орлоготой өрхийн тог нэмэгдүүлж, хүн амын амжиргааны төвшнийг дээшлүүлэх, мэдлэгт суурилсан нийгэм, ур чадвартай зөв Монгол хүнийг төлөвшүүлэхэд энэ хуулийн зорилго оршино. Эрхэм улсын хурлын гишүүдээ, боловсролын тухай хуулийн шинжилсэн найруулгын үзэл заримтлыг улсын хурлаар хэрэгжүүлэхийг дэмжиж өгөхийг хүсье.